Дайдууд өдрөөс хамгийн асуудалтай нь Нямбаатар сайд томдөгч байна. Тэгэхээр энэ хүн хөдөлсөх хугацааг 2017 оны эргэн хуульд оруулсан өөрчлөлтөөр хүн хөдөлсөх хугацааг байхгүй болгож энэ үүнтэй холбоотойгоор маш их олон гэмт хэрэгтэн бидний дунд гэм зэмгүй чөлөөтэй явж байгаа. 1500 гаруй гэмт хэрэгтэн явж байгаа шүү. Тэгээ энэгээ одоо буцаад зассан гэсэн боловч одоо яг энэ хөнгөлөлт хугацаагаар зассантай холбоотойгоор хэрэгсэхгүй болсон хүмүүсээс одоо өнөөдөр ял авсан хүн, шийтгүүлсэн хүн нэг ч байхгүй байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр л энэ сонгуулийн өмнө хүмүүсийг төрөвдүүлсэн төрөвдөл гэж ойлгож болно. За, хоёрдугаарт нь энэ Монголын ард түмэн энэ 2017 оны 7 сарын 1-нд хэрэгжүүлсэн зөрчлийн хуулиар сая 400 мянган хэрэгэн нийтдээ 500 тэрбум төгрөгөөр торгуулж чадах. Энэ бол Монголын хүн болгон туваахад өлгийтэй хүүхэд хүртэл 150 мянган төгрөгөөр торгуулсан байгаа. Хөдөөгийн иргэд бол дунджаар 100 мянган төгрөгөөр торгуулсан, Улаанбаатар хотын иргэд 200 мянган төгрөгөөр торгуулсан. Өнөөдөр энэ зөрчлийн хуулиар нэг талдаа Улаанбаатар хотын иргэд 200 мянган төгрөгөөр торгуулчаад нөгөө талдаа ардын намын хідэн төрөг аваад сонгож байгаа. Та нарыг торгуулаар мөнгө чинь хурааж авчаа буцаага тэр торгуулсан мөнгөөрөө буцаага та нарын сонгуулийн одоо мөнгө болгож өгч сонгож байгаа гэдэг хэлээ. Тийм учраас энэ одоо зөрчлийн хуулийн дээр маш яралтай бас нэг жоохон гайгүй арга хэмжээ аваараа гэж өөрөөлөлд жоохон зөөлөөр энэ хитрхи хатуу хэрцгий хууль болсон шүү гэдэг хэлээ. Би энэ асуулт биш шүү. Би зүгээр зөвлөгөө өгч. За, хоёрдугаарт нь хүнс үдэ чухан сайдад 2016 онд намайг махны холбооны тэргүүн болоход Монгол улс нийтдээ нэг 60,000 тонн мах гаргадаг байсан. Тэгээ өнгөрсөн 17-18 онд 75,000 тонн мах болгож энэ 12 дахин нэмэгдүүлсэн энэ одоо том ажлыг манай махны компаниуд хийсэн юм аа. Харамсалтай нь энэ одоо амжилтыг энэний үр дүнд юу бий болсон бэ? Ямар амжилт бий болсон бэ гэхээр 2016 он 150,000 тэргүй байсан 90 хон энэ өнгөрсөн жил 250 мянган төгрөг болж өсөж энэ малчтын амьдрал орлого нэмэгдсэн байхгүй юу? Гэтэл энэ улаан гэдэг нөхөр сайд болоод хятадын 10 эзэнтэй компанид зөвшөөрөл өгөөд дээрэс нь хөрөлсөхийн төрсөн дөвгийн компанид зөвшөөрөл өгөөд бас нэг том сайдын компанид өгөөд 10 ихэнх компанид махны зөвшөөрөл экспорт өгдөг болсноос хойш энэ экспорт буурсан. Өнөөдөр минут өссөн. За, одоо ихэнх шин дастанд